Цагаан шөхөртийн магтаал оршваа. Долоон живаа ялгуусан хийгээд хутагт нөхөд арвис тэрнийг баригч арш эрхэд эсрэн хатуу болон уулын хөвгүүн шуналугийн хүү долоон угсаат махгал амгаланд ажрагч аруу мөргөлд зохистой нугуудад бишрэн мөргөлүүлдэ. Амгаланд ажрагчийн зулайгаас нууц тэрний үгийг гаргаж түүгээр цаашаан зарлигийг нөхдөд хайрласан цог төгөлдөр цагаан шөхөртөд магтаал өргөмөө. Үхэлгүй эрхтийн өмнийн сайн номын талбайд шагжийн хааны бэлгэсийн дээд зулайн охиос сайтар мэндэлж шулмын язгуурт үл чадагдсан чандын сөргөлдөгч бүхнийг эргүүлж буцаадаг учир бусдаар үл чадагдах зулайн охь цагаан шөхөрт алдраар хүлэгдэж гурван газар бүхнээ түгсэн. Гурван цагийн ялгуусан бүгдийн гагц эх ялж төгссөн эх танд би мөргөмөө. Ад болон од эрхэс гаригийн хорлол цаг бусын үхэл хийгээд хилэнцэд зүүд хор мэс гал усны хорлол тэргүүтэн үл үлдээн амарлиулан зохиогч танд би мөргөмөө. Лагшингийн нийт хот мандал нь маш дуучин олон янз дүр болон мянган тэргүүнтэй бадрангуй мутрын барьц төгөлдөр мянган мутартай гурван газрын мандал бүгдийг эрхшээгч эх. Эхэд догшин тэргүүтэй 22 мутарлагад нөхөдтэй бөгөөд хортонг номхотгох үйлд төрвөлгүй харын хорт аймгуудыг үлдэлгүй товроглон зохиогч арвис тарнийн охин тэнгэрийн чуулганд мөргөмөө. Цаг бусын үхэл өвчний аюул тэргүүтэй хүн хийгээд хүн бус шулмын үүсгэсэн аюулыг дурдан итгэл тань аврал горилмоо аюул бүхнээс үргэлж мөнхөд сахин соёрхоо. Тэнгэр лус асуурын тэргүүтнийх адууд сүр жавхай өнгө зүсийг булаагч болон умай мах цус тэргүүтэн хүртэгч бүхнийг таны өлмийг дурдсан төдийгөөр хариулан соёрхож хайрлаа. Ширүүн авирт төрлөختөн алин үүднээс шивсэн бидний амгаланг булаах арвис тарин тэргүүтэн үл үлдээн тасдаж асаж бадарсан пүрвээр тэдгээрт талбин хүлж үйлсийг зохион соёрхоо. Товчдоо ялж төгссөн таны мутарлагад нөхрийг аврал итгэлд барин горилго тавьж тээсэн ёс үүнийг таалаад харшлал бүхнийг амарлиулж зохилдлого бүхэн хоцролгүй сэтгэлчлэн бүтхийг зохио. Амгаланд ажрагчийн зулайгаас цагаан шүхэрт хэмээн ад зэтгэр шулмын чуулган язгуур бүхнийг үндэстэн товроглогч догшин жавхлант охин тэнгэр ялж төгссөн эх та чадагчийн шашныг дэлгэрүүлэн зохио. Амгаланд ажрагчийн нигүүлслээр оройн охиос мэндэлсэн амгалангийн гарвал шашинд хорлогчийг гисгээн таслаж сайн амгалан үрийг чухам хайрлан зохиогч дээд амгаланд цагаан шөхөртийн өлзий хутаг орших болтугай. Амгаланд ажрагчийн оройн охиос ил харагдалгүй мэндэлсэн цагаан шөхөрт ялгуусан бүхний эхийн алдар төдийг дуудсан арвис тарнийн галанч шулмын аймгийг шатаагч. Амгалангийн гарвал үлэмжийн тэнгэр, машид төгс залуу саран гэгээн цагаан идрийн огш шимээс бүтсэн бусдаар эс чадагдагч та хүн хийгээд хүн бус шулмаас бүтэж үүдсэн харшлал бүхнийг амарлиулж сайн чуулганыг хоцролгүй хайрлаа.